маш одоо зардал мөнгө цаг цавыг одоо гаргаж авч чаддгийн шүү гэдэг нь хэлсэн. Тэгэхээр юуны түрүүнд одоо хотоодны хорт хавдрын хувьд гэх юм бол хотод бол бүтэн үйлсний хорт хавдрыг бол зүгээр хотоодны дур бол бүтэн үйлсний дурангийн хагаар шууд газар дээрээ мэдэх боломжтой ийм шинжилгээ юм байна. Эний хүмүүс тэр бол мэддэггүй. Тэр бол өөрийнхөө хавдар туссан хойно ярьдаг. Гэтэл та зүгээр нэг л удаагийн хотод бүтэн үйлсний хувьд хавдраа оршуулах боломжтой. Хэдтүү шатантай явахаар мэддэг боломжтой. Тэгэхээр хотоодны дуранг гэх одоо улаан хоолой, залгуур хоолой гэх мэт ийм хавдруудыг ч гэсэн илрүүлдэг ийм шинжилгээ байна. Тэгэхээр цалан хүмүүсэд жишээлбэл одоо маш өндөр үнэтэй байдаг учраас энэ шинжилгээг хамрагдсан хүмүүс их байдаг. Гэтэл маань гайхалтайч бай, гайхалгүйч бай, хэрэгжиж байгаа аюул тарианаас шалтгаалаад үнэхээр хүнд төршин байгаа бол мөнгөний үнэ бол багцрын нарийн шинжилгээг бол мэдээж нэмэгдэн. Гэхдээ гайхалгүй байсан ч гэсэн нэг их ялаа байдаггүй. 100-100 оноор л та одоо бодлогын дурдж юм аваад нарийн шинжилгээг хамрагдсан боломжтой. Тэгэхээр бүдүүн үйлсний дурын гэсэн нэг айлтруу бас өөрөөдлийн найзлал явж байгаа гэсэн одоо бид тайлбарлаж эхлэв. Бүдүүн үйлсний хорт хамтраар бас өөрөө монголчууд маш их ирдэг. Энэ ямар учиртай гэхээр бүхний хэрэгэл эдэж хэрэгэлдэг хоол хүнснээс маш их шалтгаалтай. Бид нар монгол бат хэрэгэлдэг, мах хэрэгэлдэг, тус их бүтээгдэхүүн хэрэгэлдэг. Энэс үүдээ хамтан ганц бүдүүн үйлсний хорт хамтар биш, аялын хорт хамтар маш их хэмжээгээр бас ирдэг. Тэгэхээр элэгний хорт хавдрын хувьд ч гэсэн үндсэн сэргийлэх маш олон арга байдаг. Энэ юу гэхээр элэгний хорт хавдар маань өөрөөр банцэргийн вирусоос үүдэлтэй байж байгаа өрөвсөл болдог. Өрөвсөлөөс бол хамжаад элэгний хатуур гэдэг юм уу гэсэн үг. Элэгний хатуурлаас амжирхаараа элэгний хорт хавдар болж ингэж шатлалаар явдаг юм уу гэж юм. Тэгэхээр элэгний хорт хавдраа сайн үлчилсэн сэргийлэх байх гэхээр элэгний хорт хавдрыг урдсан сэргийлэх вирусын тайлбар гэж байдаг юм аа. Энэ тайлбар ямар учиртай гэхээр гурван шатлалаар хийгддэг. Энэ гурван шатлалын юм хэрэг та өнөөдөр вирусын эсвэл тэгээд нэг удаа хэлчихлээ. Эхний шатлал хэлчихлээгүй сарын дараа хоёр дахь шатлал хийх боломжтой. 6 сарын дараа дахиад арай шатлал хийхээр ингээд элэгний вирусыг ерөнхийдөө тагж илрүүлчих боломжгүй бол хайрцаг юм. Одоо вакцины маягийн тариа гэдэг утгатай. Энийг монгол хүмүүс хэр өөрчлөж мэддэггүй. Энэ тариад татал тийм их нөлөө үзүүлдэг байна. 100 мянган өргөөс 200 мянган оны л одоо өмнө нь болдог байгаа татал нөлөөллөө нөлөөлөх нь нэг аа тийм эмчлэг бүрийн ханшаасан шалтгаан янз бүр байдаг байна. Тэгэхээр бас нэг юм яа гэхээр эмэгтэйчүүдийн өмнө үеийн хорт хавдар гэж үрчлэл одоо сүүлийн үед ялангуяа залуу хүмүүс байна. Гэхдээ настай эмэгтэй хүмүүс тавиас биш насны хүмүүс одоо манай дээр ирдэг байна. Өмнө үеийн хорт хавдар гэх юм бол эрчлэл мэдээж эхний замын өвчин бас үүсэлтэй дараас нь манай монголчууд бас харцсан голын хөвд гаргадаг эж нар маань тийм дараас нь сүлт ингээд хөвд гаргаад ч юм уу ингээд биенийх нь юм ирснээс хойш ч юм уу ерөөсөө эмнэлэгт үзүүлж харуулгүйгээсээ болоод энэ өвчлөлийн ерөөсөө мэддэггүй байна. Гэтэл энийг бол яг дурангаар одоо дотор үйлчлэгээ бас илрүүлэх боломжтой юм. Хатрын төрөл автгүй гэдэг болохоор энээс бас урдшин сэргийлэх хэрэгцээ гэж байдаг юм. Мөн л адилхан гурван шатлалтай байдаг. Энэ нь түүхээр өнөөдөр та дахиад анхлан хэлсэн бол сарын дараа 2 дахь шатлалаа 3 сарын дараа 3 дахь шатлалын амжилттай хийгээд тариагаа нээлүүлээд ингээд хамгаалах боломжтой байдаг. Тэгээд энэ одоо өнөөдрийн хорт хавдар вакцин гэхэд насны хязгаар гэдэг одоо шилээ цолонгос үлсэд бага ангийн эмэгтэй хүүхдүүдээс эхэлж хийхэд илүү хурд үйлдэл байхгүй нас залуу байх тусмаа энэ хавдрын одоо хэлэлт хэмжээ чадвар бүрж өгч байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн өөрсдөө энэ хилээд энэ ямар ч хөлтөр очиод энэ таны хийлж байгаа. Тэрс манай эмэгтэй хүмүүс өнөөдөр энэ хамт өнөөсөө өөр зам учраас 10% хөлтөр энэ жишээ маань бас сүүлд байгаа байна. Тэр иймэрхүү курс тариануд болон энэ хүссэн зүйл бас байх юм шүү гэдэг бас хэлхийг үзсэн. Тэгээд хорт хавдрын хувьд хэм бол Монголоос ирж байгаа дийлэнх хүмүүсийн хувьд хорт хавдар гэсэн оншлос өөрөө хэлж ирсэн байна. Тэгээд өөрийнхөө ямар төвшөнд байх хорт хавдартай болон гэр бүлийн хүмүүс ямар хорт хавдар тусаад одоо ингэж ирсэн бүрэн ойлголтыг Монгол эмчнэрс явагддаггүй. Дээрэс нь эмчнэр ерөөсөө орж ирэлттэй хүнтэй өвчнүүдийн талаар удаан хугацаагаар ярилцсан суудаг гэж байгаа. Манай эмчлэг бод гэх юм бол анхлан ирж байгаа үйлчлэгч бол нэгээс хоёр цагийн хугацаанд өвчтөрчтэйгээ ярилцж өгдөг байгаа.
тэгэхээр таны өчнийг тань бүрэн ойлгож байгаа. Аа, эсвэл таны гэр бүл бүрэн ойлгож байгаа байгаа. Аа, тэгээд та өөрөө өчнөө мэдчихээж, аа, ямар эмчилгээг яаж явуудчих, та ямар гот хүрч байгаа гэдгийг бүрэн ойлгосоор таны эмчилгээг авах.